Сүүлийн өдрүүдэд халдварын тохиолдол тасралтгүй өсөж байна. Засгийн газраас дахиж хөлөөрөө тогтоохгүй байгаа нь коронавирус байхгүй болсон гэсэн үг биш гэдгийг анхаарах хэрэгтэй байна. Коронавирусын халдвар авсан хүмүүсийн тоо өдөр өдрөөр ихсэж байгаа нь иргэдийн сахлах баттай шууд холбоотой. Цаашдаа нийгмийн эдийн засгийн байдлаа сэргийхийн тулд дахин хөл хорой тогтоохгүй байхыг хичээх хэрэгтэй. Тиймээс бид коронавирустэй зэрэгцэн амьдрахаас өөр сонголтгүй болж байна. Гэвч баяр наадмыг өргөн хүрээнд тэмдэглэх, айлт зочлох, олон нийтийн газар бөөгнөрөл үүсгэх, харагд үйлчлүүлэх, үзэр үйлчлэгээ үзэх зэргээр тахал байхгүй болсон мэт ажиллах нь тархалт нэмэгдэхэд хамгийн их нөлөөлж байна. Улсын их хурал, засгийн газар, улсын онцгой комисс, эрүүл мэндийн яамууд цар тахлын эрсдэл багтаа давах аргыг боловсруулж хариу арга хэмжээ авах ёстой ч хамгийн гол нь ухамсартай байх шаардлагатай юм аа. Уламжлалт одоо ер нэг одонгийн найр цайлах гэсэн энэ одоо арга хэмжээнүүдийг бид нар болохдоо хойшлуулах дараа нь одоо шинэ 4 5 сар хот маань одоо эрүүл сар болсны дараа бол иргэд маань тэр өдр сулраа өөрсдөө товлоод тэр арга хэмжээнүүдээ бас хойшлуулаад бас хийж болно. Өнөөдөр нэг өдрөөр тодохгүй нийт хүн олон хүмүүсийнхээ эрх ашигийг бас хөндлөж энэ одоо арга хэмжээнүүдээ эрүүл болсон цагтаа бас хийх нь зүйтэй байна гэдгийг та бүхэндээ бас уриад хэлмээр байна. Монгол улс дотооддоо халдвар алдаа 5 сар болох гэж байна. Энэ хугацаанд халдварын тархалтыг зогсоох зорилгоор хэд хэдэн удаа хатуу хөл хорой тогтоосон. Хөл хорооны хугацаанд халдварын тоо тодорхой хэмжээнд буурдагч хөл хорой тавигдсны дараа эргээд өсдөг байдал удаадараа ажиглагдж байна. Халдвар ихсэж байгаатай холбогдуулан хэсэг эргээд дахин хатуу хөл хорой тогтоох хэрэгтэй гэж үзэж байна. Гэвч заавал хориулж, цагдуулж, торгуулж байж халдвар хамгааллын дэглэм барих шаардлагагүй. Хүн бүхэн өөрийгөө хамгаалж шаардлагагүй үед олон нийтийн газраар явахгүй байх нь халдвар өдрөх шиг өсөхгүй байх боломжтой. Одоогийн байдлаар дэлхийн 107 улсад вакцин